хувцарсан учраас Ирхонд нийслэлийн орлогыг нэмэгдүүлэхийн тулд иргэдэд учруулж байгаа татварын дарамт нэмэгдсэн гэдэг шүүмжлэл нилээд гарч байгаа. Гэтэл иргэдэд дарамт учруулахгүйгээр төсөвт нэмэр болох орлого бүрдүүлэх өөр олон шийдэл байна. За үүний нэг нь хувийн компаниудын дансанд ордог машин ачсны төлбөрийг нийслэлийн төсөвт төвлөрүүлэх шийдэл юм. Нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар машин ажиллагаа 17 компани үйл ажиллагаа явуулж байна. Харин иргэдийн ойлголтоор бол замын хөдөлгөөн саад учруулсан машин ачсны торгуулийн мөнгө улс нийслэлийн төсөвт орж явах ёстой. Гэтэл ачлагын мөнгө нь 2013 оноос хойш зөвхөн тухайн компани дансанд орсоор өнөөдрийг хүрсэн юм байна. Тодорхойлбол нэг машиныг журмын хашаанд хүрэхэд торгуулсан жолооч 60,000 төгрөг төлдөг. Энэ жишгээр тооцвол ачлалтын ганц компани өдөрт 30 машин ажиллаа гэхдээ 1.8 сая төгрөгийн ашиг, сар дунджаар 54 сая төгрөгийн ашиг олж байна. Яг ийм байдлаар тооцвол жил дунджаар 600 сая 2013 оноос хойш 2.5 тэрбум гээд ачлалтын ганцхан компани 4 жилд олсон ашгийн хэмжээ тайлж өгнө. Харин энэ онд сонголт шалгуулалтанд тэнцсэн 17 компани нийлээд 918 сая буюу 1 тэрбум орчим төгрөгийн ашигтай ажилддаг байна. Гэтэл 2017 оны нийслэлийн орлого 10 тэрбумаар тасарсан гэдгийг төсвийн тодтголын хэлэлцүүлгээр хотын дарга Батуулд мэдээлж өгсөн билээ. Өөрөөр хэлбэл хувийн компаниудад төвлөрч байгаа энэ хэмжээний хөрөнгийг ядаж 50% нийслэлийн төсөв төвлөрүүлж чадсан бол 10 тэрбумын алдагдлаа ядаж 50% бууруулж 5 тэрбум руу буух бүрэн боломж харагдаж байгаа юм. Харамсалтай нь шинээр өгсөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын удирдлагууд өөрсдийнхөө баталсан энэ ажиргалтай журмын талаар ямар ч ойлголтгүй гэдгийг илэрхийлсэн. Төсөв хүнд орлого муутай гэдэг шалтгаанаар бүхэл бүтээн байгуулалтын хөрөнгийг таансанж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын удирдлагууд зээл тосломжийг урдаа барихаас биш байгаа боломжоо ашиглах талаар ямар ч ойлголтгүй байдаг юм байна. Төсөв бол нийслэлт хэрэгцээтэй хөрөнгө оруулалтын төсөв хөтөлбөр шаардлагатай санхүүгийн их үсвэрийн 1% нь ч хүрэхгүй юм хөрөнгө оруулалтын асуудал бид ярьж байгаа. Тэгэхээр өшөө цааш нь өөр одоо их үсвэрүүдийг ямар хэлбрээр ямар одоо байдлаар бүрдүүлэх вэ гэдэг дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Хэдийгээр машин ажиллахын журмын жижиг асуудал мэт боловч энэ сонгон шалгуулалтын ард 2017 оны нийслэлийн төсвийн орлогын алдагдлыг 50% бууруулах хэмжээний мөнгө хэрэгдэж байна. Тиймээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуульцуд дотоод хэргийн сайдын журмаар хэрэгждэг машин ачих журмд өөрчлөлт оруулж ядчилт торгуулийн мөнгөний тодорхой хэсгийг улс нийслэлийн төсөв суулгадаг байхаар журмлах цаг болсон гэдэг дээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зарим төлөөлөгчд нь санал нэгдэж байна юм а. За энэ журам бол нийслэлийн иргэдийн хурл болон хуульцун сайдын хоёр янзын журам байгаа. Хамгийн гол нь энэ хоёр журам хоорондоо уялдахгүй байгаа асуудал байгаа. Нэгдүгээрт нийслэлийн иргэдийн хурлаас гарах журам бол аль аль байршлуудад автомашина одоо машин хааж тавих юм бол ачиж болох юм бэ гэдэг байршлуудыг л нийслэлийн иргэдийн хурл зааж өгдөг. А энэ байршилд машин зогсцсон байвал хэрхэн яаж ачих юм бэ гэдгийг бол хууль зүйн сайдын журмаар шийдэх ёстой. Энэ журмыг бол нийцүүлэх шаардлага байгаа шүү. Машин ачиж байгаа машин ач чадахгүй явдал болчих байна. А тэгээд иргэдийн одоо машиныг ачиж иргэдийн өмчөнд халдаж байна. Тэгэхээр журмын бол тусгай өөрчлөх ёстой нэгдүгээр. Хоёрдугаарт бол энэ чинь өдөрт хэдэн машин орлогын төлөө одоо авч явж байгаа шүү дээ компаниуд. Уг нь бол энэ орлогыг төсөв төвлөрүүлдэг болоход ямар ч асуудал байхгүй. Гэтэл 2013 оноос хойш хувийн компаниуд асар их хэмжээний мөнгө төвлөрч байхад нийслэлийн төсөв арай алдагдaltaй гарсаар байна. Үүнийг нүдэн болоо чихэн төлөвийн өнөөдрийг хүрсэн шалтгааныг олон нийт янз бүрээр тайлбарлаж байгаа. Магадгүй хамгийн өрсөлдөөний дундаа шалгарсан 17 компаниуд нь эрх бүхий албан тушаалтнуудын өөрсдийнх нь компани учраас хинч анзаарлаггүй өнөөдрийг хүрсэн үү гэдэг асуулт явах төртөл үргэж байна.